What's up, guys? Оройн мэндийг хүргэж байна. Монгол улсад дахиад нэг стример нэмэгдэж байгаа. Тэгээд тэр нь би 5 дахь өдөр болгон орой 8 цагаас стрим хийнэ. Тэгээд та бүхнээс 7 хоногийн турш одоо санал асуулга авч байгаад, тэгээд 7 хоногийн эцэс буюу одоо 5 дахь өдөр та бүхний хамгийн их одоо санал авсан тэр бичлэгний чинь ID яг одоо бичлэгний эхэнд хийнэ. За, сүүлийн санал асуулга дээр Spicy Challenge дахиад хий гэсэн за юу. Одоо энэ удаа би яг амлая. Би дөрвөн удаа фейлдсэн. Яагаад гэвэл би бүр аймшигтай халуун ногооны одоо даах чадамж муутай гэх юм уу. Тийм болохоор би одоо нэлээн сайн бэлтгэлтэй л гэж. 5 минут тэсэхин за юу. Одоо ингээд энийгээ идэж дуусчаад ямар ч сүү уухгүй 5 минут тэснэ. Тэгэл болоо. За, намайг ер нь бол одоо нэг тогтмол нэг 200-аас 300 үздэг юм за юу. Одоо би энэ тоог юм штэ. 7 хоногийн болгон гоё гоё юунууд хийж байгаад нэг 1000 болгочмоор юм за юу. Энэ л одоо миний яг энэ 2026 оны яг хамгийн анхны зорилго бол одоохондоо тэр юм за юу. YouTube chat яагаад уншихгүй. За, уншиж штэ, уншиж штэ. Маргааш нэг sub хүрвэл 1000 миллион sub хүрвэл яах вэ? Маргааш 1 миллион sub хүрчих юм бол би аймар баярлах байсан. Yes. Яава chat. Аа, яагаад байгаа юм бэ өө? Ваа, ийм хувцас өмс. Хувцас яачаад байгаа юм өө? Хувцас яачаад байгаа юм бэ өө? Аа? Миний хувцас гоё за юу, энэ хараа би бүр ингээ ар талаа товчилж чадахгүй ингээд энэ ар талаа. За, are you guys ready? За, chat бэлэн үү? Энэ удаа би яг тэвчинэ бүр нэрнгээсээ. Би энэ удаа яг бүр яг вау! Яг нэг ийм тактик байна л даа. Би ингээд удаанаар идэх тусам одоо ингээд яг нөгөө нэг өвдөлтийг мэдрээд эхэлчих юм бол аймар хэцүү болно шүү дээ. Тийм болохоор би аль болох аймар хурдан энэ гоймонг идэж дуусчаад тэгэл яг 5 минутаа гүрийн за юу. Alright. Аа, энэ чи шууд ингэдэг үлөө. Ваа! Аа яа! Ой. Дундуур нь зогсож уухгүй за. Та нар ер нь амьдрал хэр вэ да? Дажгүй үстэй. Бид хоёрыг үздэг хүмүүсийн бараг 60% subscribe дараагүй үздэг юм билээ. Тэгэхээр та бүхэн subscribe болон like дарснаар бид хоёр илүү их урамжина. Яг бол бид хоёр энэ бичлэгийг хийх гэж аймар их зовж байгаа. Тэгэхээр subscribe болон like дарсан үнэхээр их баярлалаа. Тэгээ бичлэгдээ орцгоё. Let's go. 5 минутаа зүгээр тэсчээд байли за. Chat. 5 минут. Бүгдийг нь идэ. За. Guys, би үхлээ. Аа. Ой, энэ яа. За. Юу үцгаан? Та нар сони юу байна? Аа? Тэвч тэвч би тэвчнэ. Тэвчиж салан за юу. What's up, homie? Тэнгис? Thank you for 1900. Аа, donation. Donation л гэж зэрэг. Шээс нь гоожлаа. Харин яг шээс бол. Хөөллөө. Оо! Юу ах? 50,000 төгрөгийн donation явуулсан байна. Суу. Тайван суу. За, хэдүүлээ гоё сайхан буу алъя те. За. Оо, тэ сонсч байна та нар? Аа. Аа. My bad. Сүүх ашилцсан юм уу да? Яг яг. Аймар гоё юм. I did the challenge. Дахин хэлье. 7 хоног болгоны 5 дахь өдөр стрим асна. Монголд дахиад нэг шинэ стример гарч ирлээ. Тийм ээ. Аа, би сая үйлсэн шүү. Тий, ой, манийхан алертыг янзлаад өгөөч андаа. Стрим үү? Тий, маань яг одоо стрим хийж байна. Камер харж өгч байгаа. За, би donation ингээ авангуут өөст. Donation авангуут Юу вэ? Оо, одоо болж штэ. Thank you, bro. Yo guys, W for Oppo in the chat. Шийтгэл аваад ийм юм өмссөн юм уу? Өөрөө бас будсан юм уу? Будаагүй штэ. Өө, би сая халуун ногоотой гоймонгийн challenge хийгээд тэгээ хамаг нүр улайчихсан байх чинь. Тэгээ миний хувцас яаж байгаа юм гоё л байгаа штэ..